Зохиолч Лиза Бивер. Өрсөлдөгчгүй. 3 дугаар бүлэг. Өрсөлдөгчгүй амлалт. Хэрэв бид сайн мэдээнд их цадаггүй шагналын амлалтыг үзэх юм бол эзэн маань бидний хүслийг дэмтчихсэн биш, харин ч дэндүү жул байна гэж үздэг мэт харагддаг. Бидэнд хязгааргүй аз жаргал өгөгдсөөр байтал бид арх, секс, амбиц хөөх, хоёрдмал зүрхтэй адгуус лугаа адилжээ. Яг л баярын ширээ гэж юу байдгийг мэдэхгүй учраас хогноос хаягдал түүж идэхээс өөр хүсэлгүй тэнмэл хүүхэд шиг. Дэндүү хямдхан зүйлд дэндүү амархан цадах юм даа бид. C.S. Lewis. Пөх хэлэгч үг алга. Чиний амьдралд хандсан өрсөлдөгчгүй амлалт гэж бий. Энэ нь бас чиний эрдэнэс юм. Энэ эрдэнэс хэмжээ хязгаар цаг хугацаанд баригдахгүй. Энэ эрдэнэс нь чамд хөрөшгүй хүчин чадлын хэлбэрээр ирдэг. Иймээс л ихэнх нь энэ бэлгээ амьд атлаа унтаа хэлбэрт оруулан зарцаадаг байна. Жишээлбэл би чиний дансанд тэр бум $1 хийчихлээ гэвэл чи яаж баярлах бол? Чи тэр мөнгийг насаараа ч үрээд дуусгахгүй. Гэхдээ харамсалтай нь чи тэр мөнгийг аваад өгөхгүй учраас тэр мөнгө үнэндээ чинийх биш юм. Гэтэл түрүүний бидний ярьсан эрдэнэс нь улам өсөн аривцсаар чамайг өн мөнх рүү явхад чинь дагаад л явна. Энэхүү өрсөлдөгчгүй амлалт нь аймаар их баялгаас гадна бас хүрэх боломжтой баялаг юм. Амлалтын үр жимс нь чамайг тэнгэрт очиход ч дагалдана, чамайг явсны дараа чиний өвөр хүүхдийг ч дагалдана. Энэ амлалтыг хулгайлах боломжгүй ч гэлээ бас Есав шиг ганц аяг шүлөөр худалдчих боломжтой. Эхлэл 25. Тиймээс үүнийг мөрөөдөл найдвараараа үлгийдөөд далтхан шиг нуусна нь хавгүй дээр зүрхнийхээ хөрсийг арчилж торцсоор байвал энэ эрдэнэс улмал цэцэглэж улмал өснө. Тэгээд хичнээн хүн хувь хүртсэн ч хизээч дундрахгүй. Би хаадын хаан эздийн эзний өрөөлийн талаар ярьж байна. Үүнийг цаасан мөнгө, зоосон мөнгө, алт мөнгөөрч хэмжишгүй. Чи өмссөн хувцастайгаа үлдсэн байсан ч энэ эрдэнэс чамтай хамт байна. Энэ баялаг хүний гараар бүтээгдсэн зүйлийг дагалддаггүй. Мөнхийн зүйл бөгөөд шивнэх төдий залбирлаар л шилжүүлэгддэг юм. Чи ийм л шидэд гүнж шүү. Хааны урилга. Хаалгачин тог хийв. Гүүж очоод тайлтал хааны зарлага зогсож байв. Яг л үнсгэлжин дээр гардаг шиг. Гэхдээ хааны зарлага нь тэнгэрэлж ажээ. Тэр өндөр тэнгэрэлжийн ард та хоёрын уулзалтыг гэрчлэн харахаар ирсэн үе олон хүн байх юм гин. Тэгээд тэр тэнгэрэлж чиний нэрийг дуудаад чамайг тэнгэрийн өв залгамжлагч гүнж хэмээн дуудана. Нэр хидэл алга нижигнв. Чиж гайхшаа бараад та намайг хилээд байгаа юм уу гэтэл тэнгэрэлж толгой дохин чамд нэг урилга гартуулав. Чи чичирсээр дугтуугаа нээдэл үнэхээр чиний нэрийг алтан үсгээр сийлсэн байлаа. Чи санаа алдаад нулимс мэлмэрүүлсээр өөдөө хартал гав ганцаараа зогсож байв. Тэнгэрэлж бараа боологч нартайгаа хідэнэ яваад өгчээ. Гэтэл гэрийнхэн чи хинбэ гэж дуудлаа. Харин чи аманда бийл байна хэмээн шивгэнэв. Тэрхийн эгшин чиний дотор хувьсгал гарсан боловч гадна талаасаа бүх юм чин байх байдгаараа л байв. Тэнгэрэлж чиний байршил ахуй нөхцөлийг өөрчлөх гэж биш, харин чамайг дотроос чин өөрчлөх, өрсөлдөгчгүй урилгыг өгөхөөр иржээ. Чи доошоо харна. Хаалга тайлхтаа өмсөж байсан нөгөө л хувцастайгаа зогсож байна. Гэвч дотор чин ямар ч нэр ус, хочийн хүлээс дарамтгүй нэг л хөнгөн шингэн санагдана. Өрөө рүүгээ алхаж явхтаач цаанаа л нэг сарвал санагдана. Хідээ чи гэртээ байгаач энэ гэр чин хідэнэ чиний гэр биш болжээ. Бурхан аав чинь бүтээсэн алсын хот чамайг даллан дуудана. Чи явсаар том өрөөндөө чамайг жаахан гайхсан янзтай ажиглан суугаа гэрийнхнийхээ хажуугаар гараад унтлагын өрөөндөө орлоо. Тэгээд ганцаараа тухлан суугаад урилгаа зориглон уншив. Хайр тохин минь ээ. Одоо чи дээдийн дээд Бурхны гүнж сараах болсон. Есүсийг таниж мэдэх тусам түүний нэгүсэл амар тайван амьдралд чинь үрдсээр байна. Ариун бичээсийг олборлох тусам чиний залуунаас оюун ухаан чин улам бүр шинчлэгдэн чамд баталгаажсан агуу их нандин амлалтын их санга ойлгох болно. Энэ бүхэн чамд л зориулагдсан юм шүү. Хонгор охин минь, магад чи эргэлзэж байгаа бол чи үүнээс эрхэм урилга хизээж хүлээж авахгүй шүү. Гагцгүй чамаас нүрээ буруулсан дэлхийгээс л нүрээ буруулж аваарай. Би энэ загтлыг 2 дугаар Петр 1-ийн 2-4 дугаар ишлэлээс сэдвлэн бичлээ. Бурхныг болон бидний эзэн Есүсийг мэдснээр та нарт нэгүсэл ба амар амгалан улам арвижиг алдар ба давуу чанараараа биднийг дуудсан түүний жинхэнэ мэдлэгээр дамжин
Бурхан хүчинд бидэнд ам болоод итгэл сүсэгт хамаатай бүхнийг сойрхсон. Үүгээр тэр бидэнд үнэтэй бөгөөд гайхамшигтай амлалтуудаас сойрхов. Ингэснээр та нар энэ дэлхийд тачаалаар байх ялзарлаас ангиж ирснээр Бурхан чанарыг хуваалцагч болох юм. Хэрв Есүс миний зүрхийг тогшоогүй байсан бол би ямар ч итгэл найдваргүй амьтан болж дуусах байлаа. Миний хувьд ямар нэг юм өвлөж авна гэдэг ёстой л үлгэрийн далаа болох байсан байх. Аав ээж хоёр маань дүү бид хоёрт аль нэг өв үлдээх чадaltaй хүмүүс байгаагүй. Гэхдээ би өв хүлээж авахыг хүсэх үү? Эсвэл хаягдл хүлээж авахыг хүсэх үү? Бурхны амлалт эд хөрөнгөөс урт настай болохыг би анханасаа л ойлгосон юм. Тэгвэл Бурхны энэ амлалтад яаж хүрэх вэ? Амлалт нь итгэлээр дамжин биднийх болдог. Галаад 3:14. Энэ нь Авраамийн ёроолыг Христ Есүсээр харийнханд ирүүлэхийн тулд юм. Ингэснээр бид итгэлээрээ сүнсний амлалтыг хүлээн авах юм. Авраам Сарай хоёртой танилцсан. Энэ амлалтын талаар илүү мэдхийн тулд бичээсийн нэгэн танил төгийг дахин үзье. Бурхан биднийг сургамж авч суралцаасаа гэсэндээ бичээстэй хүмүүсийн түүхийг өгүүлдэг. Тэдгээрийг уншихад тэр хүмүүсийн амьдрал нүдний минь өмнө амьлах шиг л болдог. Би тэр түүхийг дүрслэн төсөөлөд ариун сүнсийг сонсдог. Иймээс би зүгээр л Библиэс Бурхны үгийг уншсанаараа харахгүй сонсохгүй байгаа юмсаа харж сонсдог юм. Тэгээд би тэдний оронд байсан бол яах байсан бол юунаас хамгийн их айх байсан бол гэж асуудаг. Энэ нь бичээсийг унших олон аргын нэг юм. Энэ нь Библиэс гажууд зүйл огт биш, харин ч бичээсийг тунгаан бодож амьлуулах нэг арга юм. Бидний өмнө аж төрж байсан тэдгээр итгэлийн өв дээдэс маань ингэж л амьдарчээ. Ингэж л бид села хийдэг буюу төр зогсоод тунгаан боддог. Эхлээд Авраамтай танилцсан. Тэр бол бидний итгэлийн эцэг, итгэмжтэй, алдаа оноотой, бурханлаг, настай хүнийг төсөөл. Дараа нь түүний гэргий Сарайг. Тэр бол бидний амлалтын ээж. Тэрээр маш үзэсгэлэнтэй, итгэмжтэй, алдаа оноотой, бурханлаг, настай эмэгтэй. Энэ хоёр Бурханаас урилга хүлээж авахдаа хамаг юм хаяад явах зориг зүрх гаргажээ. Бурхан энэ өөр хүүхдгүй хосыг өрөөж үржүүлэхээ амласан. Тэгээд манай хоёр адал явдалтай гарчээ. Тэд хизээж хараагүй зүйлээ буюу Бурханы байгуулсан үндэстнийг хайсаар явсан. Бид ч бас тэдэнтэй хамт хэдэн 10 жил аялдаг. Тэгээд Авраам 100 хүрч Сарай эрдээ золгов. Тэд олон жил цөлөөр алдаатай оноотой явсан. Тэгэхээр товчхондоо Бурхан тэднийг өрөөсний дараа тэд зөндөө эсэргүүцэлтэй тулгарчээ. Лот гэдэг хамаатнасаа зам салж бас Сарай фараоны эхнэр болохоо алдсан ч Бурхан түүнийг аварчээ. Цаашаагаа тэд бяцхан дайнд ялж хулгайлагдсан Лотыг аварч дээдийн дэд Бурханыг тахилж Мелхиседек хаанд 10% өргөсөн. Түүнээс гадна тэд арга тасарсандаа маш муу шийдвэрт хүрч Сарай хүүдээ болохын тулд Хагарыг нөхөртөө өгч Ишмаил гэдэг хүүдээ болсон. Гэвч Сарай хүссэндээ хүрээгүйгээр үл барам Хагарт дорд үзэгдэж эхэлсэн. Эхнэр нөхөр зарц хүүхэн гурвын тэр хачин харилцаа тэмч таатай байгаагүй байх. Авраам Сара хоёрын амьдрал товчхондоо ийм аваа. 1. Тэд бүх амьдралаа бооцоонд тавьсан. Авраам Сара хоёр эргэж харалгүйгээр уураас гарч явдаг. Тэд буцаж ирэхгүй. Бурхан тэднийг дуудсан учраас тэд дагсан. Эхлэл 12-ын 1-2 дээр тэгээд эзэн Авраамд айлдахдаа чи их нутгаасаа төрлүүдээс мөн эцгийнхээ гэрээс гарч чамд миний харуулах нутаг руу явагтун. Чамаас би агуу үндэснийг гаргаж чамайг бас би өрөөн чиний алдрыг би агуу болгоно. Чи тэгээд өрөөл болтугай гэжээ. Бурхан шин зүйлийн төлөө шин арга замаар зам тавьж байжээ. Бурхан тэр хоёрыг итгэл найдвар дотор дагуулсан. Тэд зөндөө алдсан ч эргэж хараагүй юм. 2. Тэд дайсагналаас зайлсхийсэн. Авраам Сара хоёр ураас явхдаа Лотыг дагуулж явсан нь тийм ч сайн санаа байсангүй. Авраамын өрөөлөөр Лот ч өрөөөгдөжээ. Тэгээд тэд нэг газарт багтаж шингэхээ болж малчтан ч өөр хоорондоо муудалцах болов. Байдал хурцдгаас өмнө Авраам Лотд дуртай газраа сонгох сонголтыг олгожээ. Тэд цугтаа дайсагнаж байснаас салсан нь хавгүй дээр байж жиж хэрв та хамт байх ёсгүй хүмүүстэйгээ амьдралынхаа замыг туулж байгаа бол Бурхан та хоёрыг салталчин үржүүлж өсгөх тохиолдол байдаг ажээ. Дайсагнал нь Бурханы өрөөлийг амьдралын чин үр нөлөөг хаадаг. 3. Тэд итгэлээр үлдсэн. Авраам Мелхиседект 10% өргөхдөө Бурханы амлалтын ачийг ачаар хариулжээ. Тэрээр Содомоос ирэх мэдээг хүлээж авахын оронд найдвараа зузаатхан итгэлээр өргөсөн байна.
Дээр 3 зүйл босны дараа Бурхан Авраамтай уулзан Эхлэл 17-гийн 4-5 дээрх амлалтыг тунхаглажээ. Миний хувьд харагтун чамтай байгуулах миний гэрээ бол чи тоо томшгүй олон үндэстний эцэг өвөг болно. Би чамайг олон үндэстний эцэг болгосон учраас үүнээс хойш чамайг Авраам гэж дуудахгүй харин Авраам гэх болно. Мөнхийн гэрээ. Чи өөрийгөө өв залгамжлагч гэдгийг мэдэх юм бол Бурхан чиний нэрийг өөрчилнө. Бурхан Авраамын нэрийг Авраам болгохдоо амьдралыг нь тэлсэн юм. Авраам цаашид үндэс угсаагүй хүн биш, харин олон үндэстний аав болжээ. Эхлэл 17 дээр Бурхан энэ гэрээний хүч цар хүрээг наривчлан хэлсэн. Авраамын амьдрал үе залгамжилсан мөнхийн гэдэг үгсээр бүслэгджээ. Авраамын гадны хүн болж хөл тавьсан газар нь эцэстээ түүний өөр удмын мөнхийн өв болох ажээ. Бурхан Авраамтай байсан шиг Авраамын үр садтай хамт байхаа амласан юм. Авраам тэр сайхан ирээдүг бодоод Бурханы оршихуйд уйлсан байх гэж би боддог юм. Авраам Бурханы өмнө сүгдсэн байх. Тэгээд дараа нь өндийж босоод нулимстай нүдээр тэнгэр өвөд ширтэй байх. Тэрээр цөлийн саруул шөнийн хар тэнгэрт гялалзах оддод шүргэг мэд гараа явуулаа байх. Түүний талархлыг хэмжээлэх аргагүй. Амлалтын үг бүр нь яс маханд нь шингээ байх. Нэгээхийн игшинд Авраамыг дарсан насны ачаа нурж эдэс бүр нь гайхамшгаар амилж цэл залуужих мэт санагдаа байх. Авраам гэдэг шин нэр нь зүрхэнд нь баяр хөөр найдвар цалгиагаа байх. Авраам Ишмаэлийг хараад энэ бүхэн миний хүүгийнх болно. Миний хүүгийн амьдрал дэлгэрч үржиж мөнхийн мөнхөд өрөөгдөх нь байна гэж бодоо байх. Гэтэл эзэн Авраамд энэ гэрээнд гарын үсгээ зурах хэрэгтэйг нь хэлжээ. Тэр нь Ноад үзүүлсэн ил гой тэмдэг биш, харин далд бас их зовиртой тэмдэг байв. Авраамын гэрийн бүх ирчүүд хөвч хөндүүлэх хэрэгтэй болжээ. Махан биеийн энэ тасархай нь Авраам бөгөөд түүний үр сад дээдийн дээд Бурхантай гэрээ байгуулсны тэмдэг болов. Гэтэл үүний дараа Бурхан Авраамтай маш чухал яриа хийжээ. Бурхан Авраамд чиний эхнэр Сарайн хувьд чи түүнийг Сарай гэж дуудахгүй харин түүний нэр Сара болно. Чи түүнийг өрөөж түүгээр чамд хүү өгөх болно. Би түүнийг өрөөж түүгээр үндэстнүүдийг бий болгох бөгөөд үндэстнүүдийн хаад түүнээс гарна гэж айлдав. Эхлэл 17-гийн 15-аас 16. Би Авраамын мэл гайхсан царайг бараг л харж байна. Тэрээр гайхаж балмагдсан царайгаар хөмсгөө зангиралдуулаад Сарайхаа энэ чин надтай Хагаараас төрсөн миний хүү Ишмаэлтай байгуулсан гэрээ бидтэй гэсэн байх. Гэрээний энэ шин зүйл заалт Авраамыг нилээд бараалгасан байх. Тэгэхэд Авраам нүрээрээ газар унан инээж 100 настай хүнд хүү төрнө гэж юу, 90 настай Сара хүүхэд төрүүлнэ гэж юу гэж зүрхэн дотроо хэлжээ. Эхлэл 17-гийн 17. Хүүтэй болно гэдэг үгийг сонсоод Сарах эмээс инээсэн талаар бид зөндөө сонссон. Гэхдээ хамгийн түрүүлж инээсэн хүн нь үнэндээ Авраам өвөө байжээ. Авраам энийгээс зогсохгүй Бурханд өөр хувьдбар санал болгосон. Авраам Бурханд Ишмаэл л таны өмнө амьдраасаа гэж хэлсэн. Эхлэл 17-гийн 18. Авраам Ишмаэлийг л төлөвлөгөөндөө багтаачих гэж үзээд байх шиг Сарахаас хүүхэд гаргаж явдал чирэгдэл болоод яах нь вэ? Шин нэр авлаа гэд ямар хэвэл нөхөр хоёр нь залуужчих биш дээ. Би Авраамын түмэн шалтгаыг ойлгож байна. Гэхдээ Бурхан түүний учир явдлыг огт хүлээж аваагүй юм. Бурхан үгүй чиний эхнэр Сара чамд хүүхэд төрүүлж өгнө. Чи түүнийг Исаак гэж нэрлэнэ. Би түүнтэй гэрээ байгуулж түүний үр удамтай энэ гэрээгээ мөнхийн гэрээ болгон байгуулна. Эхлэл 17-гийн 19. Үгүй чиний гэргий Сарах хэмээн маш тодорхой айлтжээ. Яг л Авраамын бодлыг уншсан юм шиг л хэлж бодоод үз. Бурхан Авраамын үгийг хүлээн авч Ишмаэлийг өрөөсөн ч түүнийг мөнхийн гэрээндээ багтаагаагүй. Хоёр хүн гэрлэлтээр нэг болохдоо хоёр Бурханы гэрээнд багтдаг. Мэдээж Авраам Ишмаэлд хайртай байсандаа энэ бүх амлалт түүнийх болоосоо гэж хүсэх нь гарцаагүй. Гэхдээ Ишмаэл нь махан бие тэмцлийн талбарт хүлэгдсэн боол хүүхний хүүхэд байсан. Өрсөлдөгчгүй амлалт нь хуучны зүйлдер биш харин цоо шин тэмдэг гайхамшгаар дамжиж ирдэг. Үргүй настай эмэгтэй хүүхэд олно гэжээ. Харин би гэрээгээ эх жилийн үдийд Сарагийн чамд төрүүлж өгөх Исаактай байгуулна гэв. Эхлэл 17-гийн 21. Бид ийм юм хийдэггүй гэж юу? Бурхан бидэнд цоошин гайхамшиг өгүүлнэ гэж хэлэх үед бид өөдөөс нь ингэж явдал чирэгдэл болох хэрэггүй. Надад хэдийнэ байгаа юмыг л өрөөчих гэдэг. Гэхдээ бидэнд байгаа бидний хийж байгаа нь хангалттай өргөн дэлгэр биш юм.
Бурхан үүнд чинь оролцохыг хүсэж байна. Бурхан ганц чамааг биш үр өдмийг чинь боддог. Энэ гэрээ нь хараахан төрөөгүй байгаа Исаакаар дамжин биелэгдэх ажээ. Авраамийн мах цусны тасархайгаар биш харин түүний шоолоод өнгөрсөн тэр хүүхдээр. Би Авраамийн хүнлэг чанарт дуртай. Гэхдээ энэ нь бидний хувьд том сургамж юм. Бурхан нэгүүлсэнгүй учраас бидний өөрийнхөө хүчээр барьж байгуулсан юмсыг өрөөдөг. Гэхдээ мөнхийн гэрээ нь хүний хангамжийн талбарыг давж байгуулагддаг билээ. Шин нэр, шин тавилан. Еврей уламжлалаар хүний нэр нь түүний хүчин чадал, хувь тавиланг тээдэг ажээ. Тиймээс нэр өөрчлөх нь мөн чанар, хувь тавилангаа өөрчилж байгаатай л адил болно. Жишээлбэл бид үр хүүхдээ ийм тийм хүн болж ингэж тэгж амьдраасаа хэмээн бэлэгдэж нэр хайрладаг. Би үүнийг Бурхан Ааваасаа сурсан юм. Учир нь би хөвгүүдээ нэрээр нь дуудах бүрийдээ амьдрал дээр нь нэрийнх нь утгыг тунхагладаг. Бурхан хүний төрлөх нэр нь түүний мөн чанарыг цаашид илэрхийлэхгүй гэж үзэх бүртээ нэрийг нь өөрчилсөн байдаг. Хавчигч Саул Паул нэрийг авсан. Загсчин Симоныг Есүс хад буюу Петр гэсэн. Исаакийн хүү Яаков Бурханы ханхүү гэсэн утгатай Израиль нэрийг авсан. Бурхан нэр солих дуртай. Энэ нь надад яг л гэрчийг хамгаалах хөтөлбөр шиг санагддаг юм. Бид бүгдээрээ Есүсийн нэрийн мөн чанар дороос ажиллах болно. Бурхан Авраамтай гэрээ байгуулахдаа Авраамийн нэрийг өөрчилснөөр хүчин чадлыг нь өсгөжээ. Надад Месаяд итгэдэг нэг мундаг раби бий. Түүнийг Бриан Билечи гэдэг. Тэрээр надад энэ бүх нэрийн өөрчлөлтийн ач холбогдлыг тайлбарлаж өгсөн юм. Бурхан Авраамийн нэрийг Авраам болгохдоо нэрийг нь дундуур нь таслаад өөрийнхөө нэрийн үсгийг нэмж хийжээ. Авраам гэдэг нэр нь өргөмжлөгдсөн аав гэсэн утгатай бол Авраам гэдэг уртасгсан нэр нь олны аав гэсэн утгатай. Шин нэр нь Авраамыг хэн болохыг тунхаглажээ. Энэ нэрийн утга нь Авраамыг амьд ахуй цагт биелж дуусшгүй байв. Авраам Бурханыг хүндэтгдэг байсан учраас өв залгамжлал нь зах хязгааргүй үржих болно. Нэр хувь тавилантай холбоотой байдгийг бүү мартаарай. Мөн Раби Бриан Авраамийн гэргийн нэрийг давхар өөрчлөхөөс нааш Бурханы амлалд биелэхгүй байсныг цохон тэмдэглэсэн юм. Сараийн Яхова бол ханхүү гэсэн утгатай бол шин нэр Сараах нь Бурханы гүнж гэсэн утгатай юм. Бурхан мөн л өөрийнхөө Яве нэрийн Хэ үсгийг түүний нэрэнд нэмжээ. Сараахын нэрийн өөрчлөлт нь тэрээр энэ бүх үйл явдал донд ямар утга агуулгыг илэрхийлэхийг нь хэлж байгаа юм. Тэрээр үүгээрээ Бурхантай дутанд холбогдож байгаагаас гадна амлалтын бүх огт нь язгууртны байр суурьнд очино гэдгийн тунхаг болж байгаа юм. Сараахын шин нэр нь асуудлыг Бурханы гарт даатгажээ. Сараагийн нэр нь Яховагийн ханхүү гэдэг иршүүд хэлбэрээсээ Бурханы гүнж гэсэн бүсгүйлэг хэлбэрт хөрвөхдөө утганч байр суурьнч өөрчлөгдсөн юм. Авраамийн шин нэр өөртөө өвөө олныг багтаах хүчин чадалтай болж өссөн бол тэр амлалтын хөрс бас шаардлагатай болно. Харин Сараахын хэвлэл нь Авраамийн хөрс буюу амлалтаар амьсан амьдрал болжээ. Сараахын шин нэр нь түүний цөлжсөн хөрсийг хагалж Авраам Сараах хоёрт итгэмжлэгдсэн өсөлт үржилт бэлтгэжээ. Бурхан Авраамд олон үндэстний эцэг болно. Харин Сараах үндэстэн болж хүмүүсийн хаад түүнээс гарна гэсэн. Бурхан тэдэнд хоёуланд нь төсөөлөл хараа суулгажээ. Хүмүүс өөр хоорондоо болон Бурхантай холбогдох үед Бурхан орж ирээд боломжгүй зүйлийг үлддэг. Өргүү хэвэл ам орж, хүүхэд төрүүлэх хүчтэй болдог. Үгсэн гэрлэлд эдгэрдэг. Хөвгүүд охид чөтгөрөөс чөлөөлөгддөг. Хүүхдүүд үхлээс амилдаг. Найдвар сэргээгдэж, итгэл дүрлзэж, хайр ялж, дайсан ухарч, залмихийн дуу унтардаг. Чи үүнийг ухаарсан үгийг мэдэхгүй. Гэхдээ чамайг дахин төрөх үед нэрчин шинэчлэгдэж өргөдсөн юм. Авраамийн амлагдсан үр болох Есүс бидний нэрэнд өөрийнхөө нэрийн үсгийг нэмж өргөдгөхөөр барахгүй, өөрийнхөө нэрээр Аавтай шууд орж уулзах хязгааргүй эрхийг олгожээ. Иохан 16-гийн 26-аас 27. Тэр өдөр та нар нэрээр минь гуйх болно. Би та нарын өмнөөс эцгээс гуйна гэж байгаа юм биш. Та нар намайг хайрлсан бөгөөд Бурханаас ирсэн гэдэгт итгэсэн тул эцэг өөрөө та нарыг хайрладаг. Есүс загалмаа дээр хадуулахдаа нүцгэрч бидний ичгүүрийг өөр дээр авсан. Тэрээр өөрийнхөө бүхий л өөсөвгүй амьдралаа бидэн шиг авахын аргагүй хүмүүсийн төлөө өргөж, төгс тахлаараа бүрэн төгс аварч, амлалтын хөвгүүд огтд бүгдд нь боломж завшаан олгов. Яг штэ. Эхлэл 18 дээр Бурхан дахин Авраамтай уулзнаар түүх маань үргэлжилж байна.
Авраам майхныхаа үүдэнд сүүдэр бараатан салхилж суугаад өөдөх харталд өмнө нь Мамрыгийн царс модны дэргэд 3 хүн зогсож байхыг үзжээ. Ихэнх эрдэмтэд тэднийг тэнгэр элч нар байсан гэдэг. Авраам тэдэн рүү гүйжчоод бэхийн услаад тухлан саатахыг гуйжээ. Эзэн минь, хэрэв милмиттэй тааллыг олсон бол зарц намаага битгий орхин өнгөрөөгөөрэй гэж би гуйж байна. Жаахан ус авцруулж та нар хөлөө угаагаад энэ модны дор амарно. Та нар зарцыг хараад нэгэнд дайж ирсэн тул би жаахан талх авчрий. Та нар тэнхээ ороод явна уу гэж хэлв. Тэд чиний хэлсэн ёсоор болог гэв. Эхлэл 18-ын 3-5. Авраам замын гижтийг уриалгахнаар угтаж хүндэтгсэн нь надад үнэхээр сайхан санагддаг. Авраам мэдээж өчүүхэн юм амлаад бөөн хөл хөөрцөг болдог. Тэрээр сарах дээр гүйж очоод дээдийн дээд гурдлаар бинг хийхийг өргөдөв. Дараа нь малчин дээрээ очоод хамгийн тарган бируугаа ядалж хоол бэлтгэхийг тушаав. Тэгээд зоогоо ааруул идээтэй барьжээ. Тэрээр зочтой гараа гарган дайлав. Тэгтэл ийм асуудал гарчээ. Тэд Авраамаас чиний эхнэр Сара хаан байна вэ гэж асуусанд тэнд майхандаа байгаа гэв. Тэр би зохих цагт нь чам дээр заавал эргэж ирнэ. Харагтун эхнэр Сара ч хүүтэй болно гэжээ. Сара ард нь майхны үүдэнд зогсоод сонсож байв. Эхлэл 18-ын 9-10. Энэ хэсгийг уншихаар яг л Сарахтай хамт байгаа юм шиг санагдаад байдаг юм. Яг л майхан дотроос Сарахын ард зогсоод мөрөн дээгүр нь гадагшаа шагаах шиг. Авраам гадаа модны сүдэр зочдтойгоо хөөрөлдөнө. Харин тэдний хувцсыг хийсгэх цөлийн халуун салхи яриаг нь бас тээсэр тэр даруй майхан дотор авчирчээ. Сарах харанхуй майхны үүдэн зогсоод тэдний яриаг алдаг оног сонсно. Тэрээр хинт ч мэддэхгүй сэм байсан ч юу бодож байсныг нь бичээс хэлдэг. Авраам Сарах хоёр өндөр наслан өтөлж Сара хүүхэд гаргах наснаасаа хэдийн хэтэрчээ. Сара дотроо инээж өгшин би өтөлсөн эзэн бид хоёр яаж ч жаргах юм блэ гэв. Эхлэл 18-ын 11-ээс 12. Авраамтай адил инээд нь хүрсэн Сарахыг үзээд би Сарах энэ үгийг анх удаа сонссон юм болов уу гэж боддөг юм. Сарах мэдээж итгэлээр үлдээгүй л дээ. Заримдаа арга мухардах үед л амлалт хаяанд ирчихсэн байдаг. Эхлэл 17-гийн 21 дээр дараа жилийн өдий гэдэг үг бий. Тогтоосон хугацаа өөрчлөгдсөн болтой. Авраам бурхан хоёрын анхны ярианаас тэнгэр элч нартай уулзсан энэ уулзалтын хооронд яг хэдих хугацаа өнгөрсөн нь тодорхойгүй боловч нэг их удаагүй байх, магадгүй сар хүрээгүй байх. Эзэн энэ яриандаа Сарахыг заавал багтаахаар шулуутсан байж. Эзэн Авраамд юунд Сара инегээд хөгшин болсон би үнэхээр хүүхэдтэй болж чадна гэж юу гэж хэлээд байна вэ? Эзэн дэндүү хэцүү юм байна уу? Би тогтсон цагт чам дээр эргэж ирнэ. Зохих цагтаа Сара хүүтэй болно гэв. Сара айсанда би инээгээгүй гэж мэлдсэнд үгүй чи инээсэн шүү дээ гэж тэр хэлв. Эхлэл 18-ын 13-аас 15. Сарах инээгээ зогсохгүй худлаа ярьсан. Сарах яг штэ гэсэндээ л инээсэн ч баригдахаараа айжээ. Чиний гэргээ Сарах хаан байна. Өмнөх хэсгийн урдах болон арын ишлэл нь хэлмээр байгаа ч дуугүй өнгөрсөн зүйл хичнээн их байсан бол гэж бодоход хүрэгдэг. Би энэ талаар хэдэн зүйл хэлмээр байна. Өмнө нь хилээгүй өнгөрсөн зүйлээ нөхөж хэлмээр байна гэхүү дээ. Нэгдүгээрт Сарах хаан байна гэдэг асуултын талаар ярмаар байна. Тэр яагаад майхандаа нуугдна вэ? Тэр яагаад нөхрийнхөө дэргэд суугаад зочидтой ярилцсангүй вэ? Бид ч яг энэ түүхийн төгсгөлийг мэднэ. Гэтэл Сарах тэр үед мэдээгүй байсан шүү дээ. Төдий нассан тэр эмэгтэй өөрийнхөө амьдралын түүхийг хэдийн дууссан гэж бодож байсан байх. Тэрээр нөхрийнхөө амргийн явдал Хагарын үзэрийн хандлагаас болоод өөрийгөө хинч биш болсон гэж бодож байсан байх. Хүний богинохон амьдралд туулж өнгөрүүлсэн зовлон, хийсэн алдаа, удаа дараалсан гутрал, хатуурхсан хувь тавилан нь хамаг сэтгэл итгэлийг нь ховгсоржээ. Уг нь бие давхар болоход тийм их хүч хэрэггүй. Заримдаа хүн санаандгүйгээр ч жирэмсэн болчихдог. Гэтэл Исаакийн ээж, Израиль үндэстний ээж болох гэж байгаа хүн чинь уг нь бэлтгэлтэй байх ёстой байсан. Сара 13 жил Ишмаэль хүү хэрхэн өсч торнож байгааг харжээ. Уг нь тэрээр Хагарын хүүг өөрийн мэд өсгөхийг сансан ч хүний хүүхэд хүрэн бүртэй гэдэг яг л үнэн байж. Авраам ч яхав санаа амарчсан. Харин Сарахын амьдэрсэн зүрх улмал өөрсөөр байжээ. Амьдрал тэр чигээрээ түүний эсрэг байх шиг
Гэтэл хамгийн эмгэнэлтэй нь энэ бүх зовлон донд Сарахыг хэн болохыг тэрээр өөрөө ч эр нөхөр нь таг мартжээ. Тиймээс чиний гэргий Сарах хаан байна гэдэг асуулт нь намайг цохиод авах шиг л болдог юм. Манайд зочид ирэхээр Жоноос чиний гэргий Лиза хаан байна гэж асуудаггүй. Заавал гэргий энтер гэж тодорхойлох шаардлага байхгүй. Манай гэрт нэгээс олон Лиза байсан бол тэгж асууна. Жишээлбэл хэрэв манай хөвгүүдийн нэг нь Лиза гэдэг бүсгүйтэй гэрэлжсэн байсан бол Жон, Лиза чиний гэргий хаан байна гэж асууна. Харин таньж мэддэг хүмүүс маань зүгээр л Лиза хаан байна гэж асуудаг. Танихгүй хүмүүс бол Жоноос гэргийтэй чинь уулзах гэсэн юм. Хаан байгаа юм бол гэж асууна. Гэтэл эдгээр Тэнгэрийн зочид Авраамд Сарах бол түүний гэргий гэдгийг сануулгах шаардлагатай болжээ. Та хоёрын нас явж чи Хагаараас хүүдээ болсон ч Сарах чиний гэргий хэвээрэл байгаа шүү гэжээ. Магадгүй тиймээс Сарах зочидтойгоо ярилцахын оронд холоос сонсож зогссон байх. Хүний бараа харна гэдэг нүүдэлчин хүмүүсийн хувьд хүл хөөрцөг байсан биз. Авраам майхныхаа үүдэнд сууж байгаад хүмүүс ирж байгааг харуудаа босон хараасан шүү дээ. Библийн түүхүүдийг харах юм бол зочдыг хөнгөн зоогоор дайлахад хэдхэн л минут болдог байсан бол мал төхөөрч хоол хийн гэдэг хэдэн цагийн ажил байсан байгаа. Бурхны амлалтын тухай яриа өрнөж байхад хинч зүгээр нэг сонсоод сэтгэл ханахгүй харин оролцохыг л бодно. Зочд нь ээш тийш хараад энд итгэлийн эцэг нь байх юм харин их нь хаачаа юм бол гэж хэлсэн баг. Хэрэг манад тэнгэрлэгч нар зочилж ирээд Жон тэднийг оройн зогт урьсан бол Жон намайг бараг хүчээр хажуудаа байлгах байсан биз. Бид хоёр зочдтой хамтдаа л угтаж дайлдаг. Жоны зочид бол миний зочид. Хэрэг тохиолдлоор би өөр өрөөндөө байж таарад тэдний хорхоо хөргөм яриа чихэнд минь хүрэх юм бол би бушуухан шиг гүйж очиод л ярианд нь оролцох байсан. Тэд Сарахыг гарахыг хүссэн ч юм уу эсвэл Авраам Сарахыг ярианд бүү оролцох гэж хүссэн байх гэж би бодохгүй байна. Би их Сарахыг өөрөө л оролцохыг хүсээгүй байх гэж бодож байна. Хүмүүс гутарсандаа өөрийгөө хэн болохыг амархан мартдаг. Найдгаас айдаг. Тиймээс тэд нуугддаг, дараа нь инээдэг, дараа нь худлаа ярьдаг. Айл нэг шалтгаанаар Сарах гаднаас дотгош шагаадаг болчихсон байсан ч Бурхан түүнийг буцаагаад дунд нь оруулжээ. Бурхан эхлээд Авраамд ч Сарахт ч тэрээр Авраамын гэргий хിവэрэ байгааг нь сануулжээ. Энэ мэдэгдлээрээ Бурхан Сарахын өрсөлдөгч Хагаарыг зайлуулж улмаар Сарах хэн болохыг бүгдэд сануулжээ. Сарах бол хааны охин. Яагаад Авраамаас асуув? Миний гайхширлыг төрүүлсэн дараагийн нэг асуудал нь Сарах инээж Авраам асуугдсан явдал байв. Эзэн Авраамд юунд Сарах инээгээд хөгшин болсон би үнэхээр хүүхэдтэй болж чадна гэж хэлээд байна вэ? Эхлэл 18:13. Сарахын үлдэлийн төлөө яагаад Авраам байцаагдав? Үүнийг харахаар эхлэл 17 дээр өрнөсөн яриа Сарахт хүрээгүй юм шиг санагддаг юм. Магадгүй Авраам Бурхны хэлсэн үгийг өдийг хүртэл эргэцүүлсээр явсан юм болов. Тэгээд л Сарахт хэлээгүй байх. Заримдаа Жон бит хоёрч бие биедээ ямар нэгэн мэдээллээ хэлхээ мартчихдаг. Эсвэл Авраам Сарах хоёр яриад амлалтыг тоолгүй өнгөрсөн байх. Ямар ч байсан тэд Сарахаас хүн мэдлэн гэдэг амлалтаар амьдраагүй тодорхой байна. Тэнгэрлэгч нар Авраамд эзэнт дэндүү хэцүү юм байна уу? Би тогтсон цагт чам дээр эргэж ирнэ. Зохиг цагтаа Сарах хүүдэ болно гэжээ. Эхлэл 18:14. Жилийн дотор Сарах хүүдэ болно. Сарах асуугдаагүй нөхөр нь асуугдсан байхад Сарах инээгээгүй хэмээн гүрийж худлаа ярьсан нь надад хөвгөлтэй санагддаг. Гэхдээ Сарахын инээ дээрээ халахалсан зүрхнийх нь аниргүй мэгшлийг мөнхийн гэрээдээ Бурхан амmaan л сонссныг би биширдэг юм. Итгээгүүдээ инээх болон баярлсандаа инээх нь тун өөр юм. Сарахын амьдрал инээхтэй мантай байсан. Гэтэл Исаак энэ бүхнийг өөрчлөх байв. Авраам Сарах хоёр аяллаа хамтдаа эхлүүлсэн бөгөөд дахин хамтдаа инээхтэй амлалтыг биелэл болгох байв. Амлалтыг амьдруулахын тулд нөхөр эхнэр, ах эгч дүүс, эрчүүд, эмэгтэйчүүд хоорондоо ярих ёстой. Эмэгтэйчүүд голдуул нуугцаар байдаг. Харин Бурхан чамайг яриандаа оролцуулахыг хүсдэг. Бурхан амлалтынхаа хүмүүсийг байгуулахын тулд Сарахын хүслэн гүнээр дутаж байсан. Галаад 4:22-23 дээр Авраам 2 хүүтэй байсан бөгөөд нэг нь шивгчнээс, нэг нь эргчлөөд эмэгтэйгээс төрсөн гэж бичигдсэн байдаг. Харин шивгчний хүү махбодын дагуу төрсөн байтал эргчлөөд эмэгтэй хүү амлалтаар төрсөн гэжээ. Сарахыг хэн хамгаалах вэ? Сарах Исаакийг гингэртээ тэврэхээс өмнө дуугүй өнгөрөхийг хүссэн
бас нэгэн үйл явдал өрнөсөн байдаг. Үүнд миний ухаан үнэхээр хүрдэггүй ч энэ удаа Сарахыг чимээгүй байж худлаа хэлэхэд нь бурхан хөндлөнгөөс оролцсон байдаг юм. Тэр үедээ Авраам өөрийн эхнэр Сарайг миний дүү охин гэж хэлсэн учраас Герарын хаан Абимелех хүн илгээж Сарайг авчээ. Гэтэл бурхан шөнөөр Абимелех дээр зүүдэнд нь хурж ирээд түүнд хэлсэн нь чи авсан энэ эмэгтэйгээсээ болж үхэн. Учир нь тэр эмэгтэй бол гэрэлсэн эмэгтэй гэв. Эхлэл 20:2-3. Энэ удаа Авраамч Сарахч амаа үдсэндээ сэтгэл хангалуун байх мэт санагдана. Гэхдээ бурхан Сарахыг өмгөөлсөнд би баярладаг. Тэд юугаа бодож байсан юм болов? Бурхан шин зүйл хийж байсан ч тэд бие биедээ хуучнараа л хандаж байсан. Тэдний ахан дүүсийн харилцаа олон талаараа буруу байсан ч энэ удаа бүр хамгийн буруу байв. Бурхан тэдний нэрсийг өөрчилж Сарах Исаакийг тээж эхлэх байсан. Сарах хэнийг ч дагууламгүй гой эмэгтэй байсан нь тодорхой байна. Гэхдээ тэр чинь эртэй байсан шүү дээ. Магадгүй хачин гой үтэлсэн ч юм уу, эсвэл бурхан Исаакийг төрүүлэхэд бэлтгэн Сарахыг огцон залуужуулсан ч юм уу. Ямар тач яаж бодсон Авраам жилийн дотор өөрийнх нь хүүг төрүүлэх гэж байгаа гэргийгээ хүнээс өмгөөлж хамгаалмаар эс бөгөөс Сарахын хүүхэд хэний хүүхэд болохыг яаж мэдэх билээ. Заримдаа бид дуу өнгөрдөг зангаа захирагдах явдал гэж эндүрдэг ч энэ нь захирагдаж байгаа явдал биш. Үнэн дээр худлаа хэлж байгаа явдал юм. Захирагдах явдал нь хизээх хэрхэн ярихаа мэддэг. Харин энэ нь тийм явдал огт биш байв. Авраам Сарах хоёр ах дүүс байсан ч одоо эхнэр нөхөр хоёр болсон. Ямар ч байсан урд нь энэ харилцаа тодорхойгүй байсан юм а гэхэд Тэнгэр элч нарын айлчлалын дараа андуурхын аргагүй тодорхой болсон шүү дээ. Шинэчлэгдсэн нэрсээ дагаад Авраам Сарах хоёрын харилцаач шинэчлэгдэх ёстой байв. Жилийн дараа хүүтэй болно гэдгээ тэд хоёулаа мэдсэн. За яг Сарах 50% л итгэсэн байж болно. Гэхдээ ийм байтал тэр хоёр юугаа бодож байсан улс вэ гэж би үнэхээр гайхдаг юм. Абимелех Авраамыг дуудаж чи бидэнд юу хийчих вэ? Би чиний эсрэг ямар нүгэл хийсэн болоод чи намайг болон миний хаан тусыг ийм их нүгэлд унах гэвэ. Чи хийх ёсгүй юмыг надад хийлээ гэв. Эхлэл 29. Авраам яагаад худлаа хэлэх болсноо тайлбарсны дараа Абимелех хаан Авраамыг өрөөгөөд өөрийнхөө нутагт түүхнхийг өрсөн. Харин Авраам Абимелехийн төлөө залбирч өгөхөд бурхан хааны гэр бүлийн бүх эмэгтэйчүүдийн хэвлийг нээсэн юм. Ээр нөхөр нь хүртэл өөрийнхөө аюулгүй байдлыг гэргийгээсээ дээр тавьж байхад бурхан Сарахыг хамгаалжээ. Бусдын хувьд үнгүй Сарах бурханы хувьд эрдэнэ мэд нандин байсан тул бурхан хааны зүудэнд хүртэл өөрийн биеэр орж иржээ. Тиймээс аюулгүй байдлынхаа төлөө бурхандаа найдаж хамгийн дотн хүмүүс маань тэр бүх эр нөхөр маань биднийг хүсэрдүүлж байсан ч бурхан амлалтаа амьдралд маань биелүүлэн гэдэгт итгээрэй. Чөлөөт эмэгтэй, боол эмэгтэй. 1-р Петр 3:6 дээр түнжлэн Сара Авраамыг эзэн гэж дуудан дуулууртай байсан юм. Та нар ямар ч аюулаас айхгүйгээр гинтийн үлэмж айдсыг зөвшөөрөх юм уу? Зовнилд авталгүйгээр зөвийг үйлдвэл тэр эмэгтэй хүүхдүүд болно гэдэг. Сарах охин төрүүлээгүйч бичээс биднийг түүний охид болж болно гэжээ. Бид үйл хөдлөл, зоригоо айдаст алдахгүй бол чөлөөт эмэгтэй амлалтын охид болно. Сарах бол бурхныг бөгөөд нөхрийгөө хүндэтгдэг чөлөөт эмэгтэй байсан. Нөгөө талаас Хагаар эзэгтэй Сарахаа үл хүндэтгдэг боол эмэгтэй байсан. Хагарын хүү Ишмаэл ээжигээ дуурайгаад Исаакийг шоолсон. Тиймээс чөлөөт нь боолоос тусгаарлагдах ёстойг Сарах ойлгожээ. Галаад 4:30 дээр энэ зарц бүсгүйг хүүтэй зайлуул. Зарц бүсгүйн хүү эрх чөлөөт эмэгтэй хүүтэй хамт өв залгамжлахгүй гэдэг. Зарц хүүхний хүүг өв залгамжлалаас гасжээ. Тэр хүү ааваасаа бас гэр бүлээсээ салсан. Чөлөөт эмэгтэй боол эмэгтэй хоёр дундаа нэг нөхөртэй тус тусдаа нэг хүүтэй байжээ. Гэхдээ тэд Авраамтай тис өөр харилцаатай байсан. Хагаар махан бие боолчлыг төлөөж байсан бол Сарах эрх чөлөө амлалтыг төлөөж байсан. Галаад 4:22-оос 26 дээр үүнийг дүрсэлдэг. Авраам 2 хүүтэй байсан бөгөөд нэгэн шивгчнээс нэг эрх чөлөөт эмэгтэйгээс төрсөн гэж бичигдсэн байдаг. Харин шивгчний хүү махбодын дагуу төрсөн байтал эрх чөлөөт эмэгтэй хүү амлалтаар төрсөн. Үүнийг үлгэрлэвэл тэр хоёр эмэгтэй нь хоёр гэрээ юм. Нэг нь Синаа уулаас гаралтай. Тэр бол боолчлолд орох хүүхдүүдийг төрүүлэх Хагаар байжээ. Эдүгээ Хагаар нь Араб дахь Синаа уул бөгөөд одоогийн Иерусалимтад үздэг. Учир нь хүүхдүүдийнхээ хамт тэр боолчлол байна. Харин дээр оршигч Иерусалим нь эрх чөлөөтэй юм. Тэр бол бидний их юм. Би энэ бол Сарахын зам юм гэдэг үгт дуртай. Сарах Христ доторх өтлөшгүй, хагдаршгүй, завхрашгүй, гоо үзэсгэлэнгийн дүр төрслөл юм.
Чи энэ амлалтын үр дүнд төрсөн. Итгэлийн аав Авраам түүний гүнж Сарах нь Христ болоод Христийн сүл бүсгүй чуулганыг үлгэрлэх жишг юм. Бид Христийг удаалж Христэс бүрэн хамааралтай байхаар дутагдсан. Тэр бидний тэргүүн бөгөөд итгэдэг нь түүний эзний эрх мэдэл, удирдагчийн эрх мэдэлд захирагдана. Гэхдээ бид айх ёсгүй юм. Тэр бол биднийг бүтээсэн хань нөхөр маань бөгөөд биднийг хайраараа үлгийддэг. Нуугдгаа бол. Хэрэв бурхан чамд ямар нэгэн хүсэл тэмүүлэл өгсөн бол тээж төрүүлэх хүчийг нь өгнө. Харин бурхан чиний амьдралд айлчлах үед энэ хүч ирдэг юм. Магадгүй эдгээр хуудас нь яг л Сарахын зочид шиг байж болно. Магадгүй эдгээр үгс нь чамд хэн болохыг чинь сануулгаар байгаа байх. Гэхдээ бурхантай хийх шууд яриаг юу ч орлохгүй. Тиймээс чиний хувь тавилангийн тухай асуудал яригдаж байхад чи шууд оролцох ёстой. Чиний амьдралдаа тээж байгаа зүйл бидэнд хэрэгтэй. Одоо эмэгтэйчүүдийн нуугдах цаг биш. Одоо нэрээ хэлээд би энд байна, би сонсомоор байна гэдэг цаг. Өрсөлдөгчгүй амьдрмаар байгаа бол нуугдахаа болж ярианд оролц. Жилийн дотор олон юм болжээ. Сарахын хувьд урд хожид үзээгүй жил байсан баг. Ялангуяа бурхны зочдыг хүлээж авсан бол гайхах юм байхгүй. Тэгвэл энэ жил чиний амьдралд тийм юм болбол яах вэ? Чи энэ жилийг эхлүүлэхдээ харанхууд нуугдаад ганцаараа инээж худлаа ярьж эхэлсэн бол төгсгөхдөө амлалт тээсэр үдэж болно. Байзаараа гэж бодож байгаа бол би худлаа яриагүй шүү. Чи өөрийгөө хэн гэж итгэн яг л тийм байх болно. Хожимдсан гэвэл хожимд нь, залуудсан гэвэл залууд нь, хөгшөдсөн гэвэл хөгшөд нь, тэнцэхгүй гэвэл тэнцэхгүй, алдсан гэвэл алдна, хэрэггүй гэвэл хэрэггүй. Надад мөрөөдөл хэрэггүй гэвэл чамд мөрөөдөл хэрэггүй л болно. Хүсэх юм алга гэж битгий худлаа хэлээрэй дээ. Мөрөөдлөө бүүний цаа тэгэх юм бол чи эхлээд инээн дараа нь худлаа хэлж зүрхнийхээ үүдийг түгжин. Зүрхээ дэлгээд өмнө чин дэлгээтэй байгаа эд шидийн гайхамшиг руу хүл тавин ор. Миний тэнгэрлэг гайхамшигтай амьдралаар амьдрна гэж юу байдаг юм хэмээн энэ урилгыг шоолж үл хэрэгэнсхийн оронд ямар гайхамшигтай болохыг төсөөлөд галзуу юм шиг тас хөхрий л дөө. Бид бол үнсгэлжин, харин энэ дэлхий бол бидний хойд ихийн охид. Үүдэн дээр чин ханхуу ирчгээд тогшиж байхад чи өчигдрийнхөө үнсний төлөө уйлсаар байх уу? Чи бурхны мөрөөдлийн амьдралаар амьдарч чадна. Чам руу залгаж байхад чи яагаад утсаа авахгүй байх юм уу? Өөр хүнээр авахулах гэж чи юунаас нуугдав? Чи ямар мөрөөдлөө шоолж байна? Тас өсөрчгсөн итгэл найдвар чи юу вэ? Итгэхэд дэндүү зовиртой учраас худлаа инээ дээр нуугаад өнгөрөх гэж оролдоно уу? Сонс. Чи мундагтаа тэнцдэг эсвэл муудаа тэнцдэггүй юм биш. Христ байгаа учраас л чи энэ амлалтад багтаж байгаа юм. Эсвэл зовлондоо дасаад сүүлдээ бүр өвчнөж мэдрэхгүй, нулимсч гарахгүй, зүгээр л гүлийч гсэн байж болно. Бурхан хөндмөгц, асгартад уйлдаг газар чамд байдгүй. Хүмүүс хоосорсондоо л найдварыг басамжилж хөхөрдөг юм. Эсвэл чи зарим юмс Бурханы хувьд ч хүндэтнэ. Бурхан ч тус болохоосоо өнгөрсөн хэмээн бодсон Авраам шиг инээж байна уу? Чиний амьдралд хайр авчрахад бурхан дэндүү хожимдсан гэж бодож байна уу? Чиний хувьд бурхан ч хийж чадахгүй хэмээн найдлага тасарсан зүйл бий юу? Галаад 4:4-7. Харин цаг нь болоход эмэгтэй хүнээс хуулийн дор төрөх хүүг бурхан илгээсэн юм. Энэ нь хуулийн дор байгсныг золихын тулд юм. Ингэснээр бид үрчлэлийг хүлээн авах юм. Та нар бол хөвгүүд нь мөн тул бурхан өөрийн хүүгийн сүнсийг бидний зүрхэнд илгээсэн байна. Тэр сүнс Аава гэж дууддаг юм. Тиймээс чи цааш зарц биш, харин хүүн юм. Хэрв хүүн юм бол бурхнаар дамжин өв залгамжлагч нь бас мөн. Чи бол хулгайлагдаад байсан ч Есүс төлөөсийг нь төлж чөлөөсөн охин. Тиймээс чиний төлөө Есүсийн үхлээрээ худалдаж авч өгсөн бүрэн дүрэн байдал дотор амьдрах нь хамгийн эрэлхэг жавхлантай зүйл шүү. Гагцхүү бурхны үгийг түүхэн баримт шиг биш, хайрын загтар шиг уншсан нөхцөлд Есүс чамайг юутай болгосныг мэдэх болно. Дараа нь түүний үгийг зүрхэндээ тунхаглан ботчвол харагдахгүй, мэдрэгдэхгүй байж болно. Гэхдээ бурхан чамайг хэн гэж хэлнэ? Чи яг л тэр хүн юм. Өнөөдөр ч бурхан чамд шин нэр өгч, амлалтаа биелүүлж, бурхны хүүхэд гэдгийг чинь баталж байна. Чиний амьдралд зориулсан бурхны тавилан, чиний дээр альдсан бурхны үг, чиний нөхцөл байдлаас юр хамаарахгүй. Түүний амлалт нь өрсөлдөгчгүй. Тиймээс үүнээсээ бүү нүгд, харин гарч очиод тэврээд ав. Та зохиолч Лиза Биверийн Өрсөлдөгчгүй номын 3 дугаар бүлгийг сонслоо.